сайхан сайн байцгаана уу? Өнөөдөр математик 10 дугаар хичээл тэнцэтгэл биш ба түүний шийдэгсэн сэдвийн үрэнд үзнэ. За хичээл эхлэе. Хамгийн ихэнд тэнцэтгэл биш гэж юу вэ гэдэг зүйлийн талаар үзье. За энэ их баг их бөгөөд тэнцүү, баг бөгөөд тэнцүү гэсэн дөрвөн тэмдэг оролцсон байвал одоо энийг тэнцэтгэл биш гэж нэрлэж байгаа. Яг ерөнхий тодорхойлолт нь болохоор гих дөрвөн тэмдгээр холбогдсон хоёр илэрхийллийг тэнцэтгэл биш гэж нэрлэдэг байх нэ. За тэгвэл тэнцэтгэл биш энэ дөрвөмүүдэд шууд эхнээс нь эхлэе үүдээ. Үзээ. За тэгвэл хамгийн ихний дөрвөн одоо тэнцэтгэл бишийн суурь дөрвөм гэж үзэж болно. Тэнцэтгэл бишийн хоёр талыг сөрөг тоогоор үржүүлэх эсвэл хуваахад тэнцэтгэл бишийн тэмдэг нь өөрчлөгдөн. Өөрөөр хэлбэл тэнцэтгэл бишийн тэмдэг нь эсрэг тэмдгээрээ солигдно гэсэн үг. За жишээн дээр авч үзвэл А нь B-гээс бага байхад хасах n гэдэг тоогоор энэ хүү тэнцэтгэл бишийг үржүүлье. Тэгвэл А гүрчих нь хасах юм. Б А гүрчих хасах юм. Б гүрчих хасах юмээс их гэж гарч ирч байгаа. Тэгвэл өндөр анхаарах зүйл нь ажиглах зүйл нь А нь Б-с бага байсан бол хасах тоогоор үржүүлэхээр тэмдэг нь нөгөө тийшээ харчиж байгааз тэгээд ийм болно. Одоо тэгэхээр энэ хүү тэнцэтгэл биш болох гэхээр хасах n-ийг үржих нь А. Энэ А хасах n-ийг үржих А нь хасах n-ийг үржих Б-с их гэд гарч ирч байгаа. Тэгвэл яг энэ тэмдгийн өөрчлөгддөг зүйл төр хүүхдүүд маш их алддаг. Тэгэхээр энэ дээр та бүх асар тоогоор үржүүлж өгнө, эрэг тоогоор үржүүлж өгнө гэдэг тоогоо сайн анхаарж агаад тэнцэтгэл бишийн тэмдгийг солигдох үгүй сайн анзаарах хэрэгтэй шүү. За тэгвэл дараачих нь эдгээр 8 дүрмийг заавал мэдэх шаардлагатай. Мэдчихэж шийдүүлээ тэнцэтгэл бишийг зүг бодно. За маш энгийн дүрмүүд байгаа. Эхнээс нь эхлэхэд ярэ. А нь B-с их үед А нь B-с их ба B нь C-с их бол А нь C-с их. Энэ тодорхой байх. Одоо B-гээс бага тоогоос угаасаа А-н их ээж тарна шүү дээ. Яг бол А-н B-гээс их байгаа учраас жишээгээр авч үзвэл А-гийн оронд 3, B-гийн оронд 2, C-гийн оронд 1 гэдэг тоног байлаа. Тэгвэл 3 нь 2-оос их, 2 нь 1-ээс их. Ийм учраас 3 нь 1 гэдэг тооноос их гэж гарч ирж байгаа. За 2 дугаар дүрм. А-н B-гээс их бол А-дэр нэмэгцээ нь B-дэр нэмэгцээгээс их ээ. Шууд эхний тэнцэтгэлчдэр хоёртол нь C гэдэг тоог нэмээд өчгөр тэмдэг нь угаасаа солигдохгүй юм дээр. Ийм учраас А-дэр нэмэгцээ нь бидний нөхцөлийгс их гэж гарч ирч байгаа. Дараагийн дүрм А нь B-с их бол C нь эрэг то бол А гүрчэн C нь B гүрчэн C-гээс их гарна. За тэгэхээр C нь эрэг то учраас тэнцэтгэл бишийг эрэг тоогоор үржүүлвэл тэмдэг нь хэвэндээ үлдэх буюу ингэж гарч байгаа. Дөрөвдүгээр дүрм А нь B-с их үед C нь сөрөг то бол А гүрчэн C нь B гүрчэн C-гээс бага гэж гарч ирч байгаа. За тэгвэл хүн дээр юу гарч байгаа вэ гэхээр C нь сөрөг то учраас тэнцэтгэл бишийг сөрөг тоогоор үржүүлвэл тэнцэтгэл бишийн тэмдэг нь эсрэгээрээ солигдно. Тэгэхээр эхэндээ А нь B-с ихсэн бол тэмдэг нь нөгөө жишгээ хараад солигдохоор А гүрчцэн B гүрчцээс бага гэж гарч ирж байгаа. За, 5 дугаар дүрм. А нь B-с их үед C нь D-с их бол мэдээж А дэр нэмэгцээ нь B дэр нэмэгдээс их гарна. Дараагийн дүрм. А нь B-с их C нь D-с бага бол А-гаас асах C нь B-гээс хасах D-гээс их гарна гэсэн. За энэ хоёр дүрмээр жишээ аваад явах юм. Та бүхэн сайн өөртөө үнэн байна уу, хутлаа байна уу гэдгийг тунгаан бодоод шалгаад үз. Яаж шалгах вэ гэхээр яг хэдүүл эхний дүрмээр тоо орлуулж шалгасан шүү дээ. Тэр тэрэнд биелж ивэл энэ бол яг биелж байгаа л гэсэн. За тэгэхээр энэ хоёр дүрм бол юм маш энгийн дүрм байна. За сүүлийн хоёр дахь дүрм эдгээр дүр ABCD гэх дөрвөн тоон дөрүүлээ эрэг тоо бол А нь B-гээс их ба C нь D-гээс их үйд А гүрчгцэн Б гүрчтэйгээс үргэлж их гарна гэсэн дүрм байна. Хамгийн зүйлийн дүрм N натурал тоон тарайлагддаг бол А нь тгээс их буюу эрэг тоо бол А нь Б-гээс их үйд А-гийн N зэрэг нь Б-гийн N зэрэгээс үргэлж их гарна. За үүн дээр хэдүүлээ бичгтээ алдсан байна. Тэмдэг нь нүүж гарах ёстой. Яагад вэ? А нь Б-гээс их учраас А тооны N зэрэг нь Б тооны N зэрэгээс үргэлж их гарна. Тэгэхээр тэмдэг нь бол ийшгээ ийм харна гэсэн үг. Бичгтээ хэдүүл алдсан байна. За, нөгөө талаас N-ийн зурдаар А, N-ийн зурдаар B-гээс үргэлж их гарна. Тэгэхээр мөн адилхан тэмдэг нь яг ийм байна гэсэн үг. Тэгвэл хэдүүл энэ дээр янзлчих. За, энэ дээр чи ингээд тэгэхээр янзлчих. За, тэгвэл тэмдэг нь ийм байна л гэсэн үг. Нөгөө жишээ ингэж харсан. Энэ тэмдэгнээс ингээд харсан. Байх ёстой шүү. За дараагийн слайд руу орё. За энэ дөрвөн, энэ гурван дөрвөн байна. ABC гэдэг гурван тоон
бодит томд R гэдэг чинь бодитоо шүү дээ. Бодит том олонлог тариалагддаг бол A-ийн квадрат, нэмэх нь B-ийн квадрат, нэмэх нь C-ийн квадрат нь үргэлж A-г үрчхэн B-д нэмэх нь A-г үрчхэн B нэмэх нь B-г үрчхэн C нэмэх нь A-г үрчхэн C-гээс үргэлж их гарна гэсэн тэнцвэл биш юм дүрэн байгаа. Энийг болохоор маш энгийнээр гараад ирдэг. Та бүхэн жишээ бодлон дээр энэхүү батлаа, энэхүү дүрмийн батлаа хийж өгье. За дараагийн дүрэм нь модулын дүрэм байна. Модул дотор A дээр нэмэх B гэх тоо байгаа бол энэ нь үргэлж модул дотор A дээр нэмэх нь модул дотор B-гээс үргэлж бага бөгөө тэнцүү байна гэсэн үг. Яагаад гэвэл жишээ авч үзье. За A нь 5, B нь хасах 2 байлаа. Тийм бол модул энэ эхний модул дотор ч юу гэхээр 3 гарч ирээд модулаас 3 гэдэг та гарч ирнэ. За тэгвэл энэ A-гийн оронд 5, B-г оронд хасах 2 гэсэн тийм. Тэр модул дотор 5 гэхээр 5 гарч ирнэ. Модул дотор хасах 2 гэхээр 2 гарч ирнэ. Тэгэхээр 5 дээр 2 юм бол 7 гарч ирнэ. Тэгэхээр үргэлж их гарч байгаас харин A, B гэсэн хоёртой хоёулаа эрэг байвал энэ тэнцэтгэл биш үргэлж тэнцүү гарна. Тэгэхээр нэг ийм зүйл байгаад байна. Хамгийн сүүлийн дүрм нь A квадрат нэмэх нь B квадрат нь үргэлж 2-ыг үрчих модул дотор A-г үрчих B-гээс их гарна гэдэг. Энэ гурван дүрм бол бас хөө их олон удаа ашиглагддаг энгийн дүрмүүд. Тэгэхээр энэ дүрмүүдийг автоматар шууд ашиглаад цаашдаа бодлогоудтай хэрэглээд явхад бол болно гэсэн үг. Ямар ч баталгаа шаардахгүй. За одоо нэг тэнцвэл жишээ хариуг хэрхэн олдог вэ гэдэг зүйлийг үзье. За тэгвэл ийм дөрвөн янз юм байж болно. X гэдэг тооны хувьд угаасаа авч байгаа. X гэдэг тоо нь A-аас их үед, X гэдэг тоо нь A-аас бага үед, X гэдэг тоо нь A-аас их бөгөө тэнцүү үед, X гэдэг тоо нь A-аас бага бөгөө тэнцүү гэсэн дөрвөн дөрвөн үед одоо тэнцэл бишийн шийдэг хэрхэн бичих вэ гэж. За тэгвэл энэ үед хэдүүлээ мэдээж тоон шулуунаа зурна. Энэ цэнхэр тэмдэглэгдсэн зүйл болохоор X тэмдэглэг боё тоон шулуун гэж яригддаг. Тэр тоон шулуун дээр хэдүүлээ A гэдэг тоогоо олчих. Яг хаана A вэ гэдэг олчих болно. Тэгээд хамгийн ихний юм дээр болохоор энэ A гэдэг тоо нь X-с өрүүлж бага байгаа учраас энэ бол A гэдэг тооноос баруун тишээ дандаа X-ийн шийд байх хэвээр гэсэн. Тэгэхээр хэдүүл ийм тэмдэглэгээ хийгээд энэ цэнхэрийн тоон шулуун дээр ийм ийм сум зурнаа гэсэн. Тэгээд одоо энэ нүд нь одоо тойрог хэлбэртэй юм хэлбэр нь юу гэхээр X гэдэг тоо A гэдэг тоотой тэнцэхгүй ээ. Яг A дээр X утга байхгүй гэдэг тэмдэглэж байгаа тэмдэглэгээ. Тэгэхээр энэс баруун тишээ орших бүх шийд буюу X нь хараалагдах нь A-аас нэмэх хязгаараа хүртэл бүх үед шийдэн байна гэсэн. За тэгвэл энэ хаалтан дээр ийм хоёр төрлийн хаалт байна. Гадагшаа харсан хоёр хаалт бол яагаад гадагшаа харсан хаалт байгаа вэ гэхээр X нь A-аас их эрс их. Тэгэхээр A гэсэн A дээр X утга авахгүй учраас A-тай тэнцэхгүй. Тийм учраас гадагшаа харсан хаалт. Тэгээд хязгааргүй дотор угаасаа тэнцэхгүй учраас гадагшаа харсан хаалт байна. Тэгэхээр ийм л ингийн тоон шулуун дээр хариугаа зурлаа. Хоёр хязгаар нь хаана вэ? Хэдэн сэдвээ хооронд байна уу гэдэг тоон шулуунаас шууд энэхүү зургаас мэдэж чинь энэхүү зургаа зурчвал хэдүүлээ хэцээ хариугаа ийм хэлбэрээр бичиж чадна гэсэн үг. За тэгвэл хоёрдугаар жишээ. Мөн адилхан X нь A-аас бага үед тоон шулуун зурлаа. A гэдэг тоогоо оллоо. Мэдээж бага гэсэн юм чи зүүн тиш, зүүн гарч шиг бүх үед шийдэн байх ёстой. Тэгээд эрс бага юм чи мэдээж A дээр шийдэх ахгүй. Тэгэхээр энэхүү юм тойргоор тэмдэглэл чинь түлэгдсэн шийдэн X хариулах нь хасах хязгааргаас A-гийн оронд байна гэсэн. Мөн эрс бага учраас хоёр талын хаалт нь хоёул гадагшаа харсан байна гэж байгаа юм аа. За тэгвэл 3 дугаар тохиолдолд мөн адилхан A-гийн утгаа болно. A-аас их их бөгөө тэнцүү үүсэн учраас шууд энэ хүү сумаа зурчин. Тэгээд хариугаа бичгтээ X хариулахт нь A-аас нэмэх зэрэг. За тэгвэл энэ A-гийн хаалтыг санзаараар их бөгөө тэнцүү үүсэн учраас A-гийн утга нь X-тэй тэнцүү үед шийд байж болно. Ийм учраас хаалт нь дотогшоо харцсан байна. За тэгвэл хамгийн сүүлийн үед A-га олно. A-аас бага гэсэн чинь мэдээ зүүн гарч шигээ утууд нь. Тэгэхээр X хариулахт нь хасах хязгааргүйс A. За үүн дээр бас хүмүүс адилхан алдаа гаргасан байна. Алдаагаа шууд хэдүүл дор дорноо.
тасавчээ. За тэгвэл цэнхэр өнгөөр тэмдэглээд хасах хязгаар уу гэсэн чинь хасах хязгааргуу дээр хэдүүлээ тэнцэж болохгүй юм чам хаалтна. Гадагшаа гарсан байна. Өмнөх хязгааргуудтай адилхан ийм хаалттай байна гэсэн үг. За нөгөө талаас А-ийн утгатай X-ийн утгатай тэнцүү үед шийд байж болох учраас хаалт нь дутагч гарна. Тэгэхээр хаалт нь ийм байх шүү гэж хэдүүлээ бодох байх нэ. За маш энгийн багаз. Тэгэхээр хэдүүл хэд хэдэн жишээ бодлоо бодохоор илүү ойлгомжтой ойлгоод явах байх. За функцүүдийн хувьд шийдүүдийг одоо хэрхэн бодлогоо бодох уу гэдэг зүйлийг ярилцъя. Энэ бол маш чухал сэдв. Тэгэхээр та бүхэн сайн хараад аваарай. За f(x) гэсэн функц, g(x) гэсэн хоёр функц байлаа. Энэ хоёрыг хуваах нь хуваагаад тэр шийдэнд тгээс их гарах үед ямар бодлоготой адилхан бай гэхээр f(x)-ийг үрчин g(x) нь тгээс ирсэгтэй бодлоготой ямар ч айлхаг адилхан гарна. За энэхүү бодлогыг яаж бодох вэ? Хоёр функцийн үржүр нь тгээс их байх ёстой гэж бол тэгвэл хоёр функц нь хоёулаа тгээс их байх гэсэн нөхцөл байгаа. Нөгөө талаас хоёр функц нь хоёулаа тгээс бага гэсэн нөхцөл байгаа. Энэ хоёр нөхцөлөд биелэх ёстой. Энэ хоёр нөхцөлөөс өөр үед шийд угаас байхгүй гэж ойлгож байна. Тэгвэл яагаад ингэж байгаа вэ? Маш ингээ. Энэ хоёр функц нь хоёулаа тгээс их хоёуд үржүр нь эсвэл хувааж байгаа хуваахад нэмхийг нэмэгт хуваах, нэмхийг нэмэгт үржүүлэх нэм гардаг. Тийм учраас энэ хүү нөхцөлийг биелүүлж байгаа. Тгээс их эрсэх гэдэг нөхцөлийг биелүүлж байгаа. Нөгөө талаас хоёулаа сөрөг тоо байх үед сөргийг сөрөө үржүүл, хасхыг хасгаар үржүүлэх нэмэг гарна. Тэгэхээр энэ хүү нөхцөлийг биелүүлнэ. Хасхыг хасах туваахаар нэмэг гар. Тэгэхээр энэ хүү нөхцөлийг биелүүл. Тэгвэл энэ хүү хоёр нөхцөл гарч ирлээ. За эхний нөхцөлийн хувьд бодъё. Эхний нөхцөлийн хувьд f(x) нь тгээс ирсэх, g(x) нь тгээс ирсэх гэдгийг бодоод энэ хоёрын огтлыг огтлол биелэх үед хэдүүлээ бодлогынхаа нэг хариу боллоо гэсэн үг. Нөгөө талаас энэ хоёрыг бодлоо огтлол дээр нэг хариу бол. Тэгвэл энэ хоёр огтлолын гарсан эцсийн хоёр дүнгийн нэгдэл нь бидний бодлого эцсийн хариу болно. Тэр огтлол нэгдэл гэдэг зүйлийг та бүхэн сайн мэдэх бах. Хэрвээ жоохон мартсан зүйл байвал хэдүүл жишээ бодлого дээр нэг эргэн санах болно. Тэгэхээр ийм л ингэ тгээс их үед тгээс их үед тгээс бага үед гэдэг хоёр нөхцөл юм хөө бодлого бодвол хариу гараад ирнэ гэсэн үг. За хоёрдугаар бодлого. Хоёрдугаар жишээ. f(x)-ийг хуваах нь g(x) нь тгээс бага үед f(x)-ийг үржих нь g(x) нь тгээс багтай ямар ч ялгаагүй хариу гарч ирнэ. Яагаад гэвэл тэмдэгний эрс бага эрс байгаа. Яагаад ингэж бодоод байгаа та бүхэн жоохон ярилцсан юм аа туу. За тэгвэл эхний бод эхний жишээнүүд тайлбарлавал энэ хүү бодлогыг одоо f(x)-ийг авах g(x)-ийг тгээс ирсэхгүй бодоход хамгийн сүүлд битсэн энэний хариутай тэнцүүг нэг хариу гарч ирнэ, хариугаар утгыг хариу гарч ирнэ. Харин f(x)-ийг үрчих g(x)-ийг бодохоор бас ийм хариу гарч ирнэ. Тэгэхээр хариу нь ямар ч ялгаагүй гардаг учраас би атлан гардгаа гэж тайлбарлаад байгаа. Тэгвэл та бүхэн толгойн өргөж байвал зүгээр энэ функц энэ тэгшдэглийн тэнцвэр биш хариу ийм гардаг, энэ тэнцвэр биш ийм гардаг гэж хэлж болно. За, ийм байвал нэг функц нь тгээс их үед нэг функц нь тгээс бага байх хэвээр. Тэгжиж үржүүр юм хуваахад тгээс эрс бага гэсэн хариу гарч ирнэ. Нөгөө талаас нөгөө функц нь тгээс бага үед нөгөө функц нь тгээс ирсэх үед энэ хүү тэнцвэр биш биелнэ. Ийм учраас мөн аталхан энэ хоёрын огтлол, энэ хоёрын огтлыг бодоод нэгдэл гэдэг зүйлийг олцоход энэ бодлого эцсийн хариу гарч ирж байна. За тэгээд хамгийн сүүлийн жишээ f(x) гэсэн функцийг g(x) гэсэн функцт хувааж байвал энэ хүү тэнцэл биш. Тэгээс их бөгөө тэнцүү үед энэ хүү одоо тэнцэл биш хариу яаж утгах вэ гэсэн. Энэ үед хэдүүл эргэн бодох уу гэж бодъё л доо. Тэгвэл f(x) гэсэн функц нь тэгээс их бөгөө тэнцүү байх хэвээр. Нөгөө талд g(x) гэсэн функц нь тэгээс ирсэх байх хэвээр. Энэ хүү хоёр нөхцөл биелжиж энэ тэнцэл биш бодогдно гэсэн. За тэгвэл зөвхөн ингэ болоогүй хоёр дахь нь байгаа. f(x) гэсэн функц нь тгээс бага бөгөө тэнцүү үед g(x) гэсэн функц нь тгээс бага байх хэвээр гэсэн нөхцөл биелж байгаа. Тэгвэл ягаад ингэж нөхцөл бичиж байгаа вэ гэхээр сөрөг тоонд байхаар мэдээж эрэх тоо гарна. Тэгэхээр тгээс ирс их бөгөөд тгээс их бөгөөд тэнцүү гэсэн шийд гарч ирж байгаа. Тэгвэл тэнцвэр бишийг ботход ер нь бол имхүү аргаар ботно. Ийм нөхцлүүдийг бичих өстөө
гэсэн. Тэр маш энгийн байгааз. Тэр одоо хэдүүлээ. Одоо шууд жишээ бодлогоо бодож үзье. Тэр саяны үтсэн бүх дөрвөн мосоор хэдүүлээ жишээ бодлогоо бүгдийг бодож чадна гэсэн. Тэгээд энэ хүү тэнцэтгэл биш гэдэг зүйлийг анхны суур ойлголтыг хангалттай нийт хуваар үзвэл 80% хэмжээнд ойлголттай болчлоо гэсэн. Тэнцэтгэл биш сэдвийн жишээ бодлогыг за энэ хүү тэнцэтгэл биш бодорой исуута хэдвэ гэсэн бодлого байлаа. Тэгвэл энэ хүү тэнцэтгэл шиг хэрхэн бодох вэ гэдэг цааш үгэн. Хэдэл хамттай бодцгаая. За хамгийн ихний хэлж энэ хүртүрт ийм функц, хуварт ийм функц. Тэгвэл энэ тэнцэтгэл шиг бодох юм бол хамгийн ихэнд өртгөн болгон задал харгаар хүү функцээ задлах ёстой. Хамгийн ихний функц апдейтл хүртүрт байгаа функц бодвол ийм функц аа тийм. Энэ функцийг задлахаар энэ хоёрыг хооронд бүлгэлээ. Эхний бүлгэлээс x квадратыг алтан царгуул x 2. Харин 2 дугаар бүлгэлээс хасхныг алтан царгуул x 2 гарна. Тэгвэл x 2-ыг алтан царгуул x квадрат хасхныг бол. Тэгэхээр x квадрат хасх чинь юу вэ? Тооны квадратаас тооны квадрат хасдаг томьёо өсөө x нэг үржин x зэр нэмэх нэг бол. За эхнийх бол юм бэ. Харин хуварт байгаа функцийг задлаа. За хуварт бол байгаа функц 6 x гэсэн юм байна. Тэгвэл халтнаас x-ийг гаргахаар x квадрат төр нэмэх нь 3x нэмэх нь 6 бол. За тэр нь бол үүсгэн болон задрахгүй. Яагаад гэвэл нэмэх нь 6 гэдэг тоо тгээс ирсэх байна. Яаж нэг мэдэж ийм нөхөр одоо тоник хавтарт ялгаа. 3 чи 2-ыг үржих нь 1.5 гэсэн үг тийм. 1.5 квадрат гэдэг чинь 225. Нэмэх нь 375. За тэгвэл 6 гэдэг тоогоо 2 амзаар задлачих. 225 дээр нэмэх нь 375 байна. За тэгээд задлаад эхний 3-ыг бүлэглэвэл энэ бол x-ээр нэмэх 1.5-ын квадрат бол. Нэмэх нь 375 бол. За тэрнийг бол өрштгөн болон задрах. Функц биш ээ наа. Өөрөөр хэлбэл тгээс ирсэх байна гэдэг хэдүүл олчлоо. За тэгвэл энэ бол тгээс ирсэх тоо. За тэгэл яг бодлогынхаа хэлбэрийг бичээ. Тэр бодлого маань одоо ийм хэлбэрт орчлоо гэсэн. Хүртэр дээр энэ хуваар дээр 6. Энэ бол тгээс ирсэн баг бүгд тэнцүү гэсэн. Тэгэхээр энэ хаалт дотор отоо хэдвэл тгээс ирсэх гэдэг сайн энэ дээр батлцсан тий. Тэгэхээр одоо энэ бодлогыг ямар болгож шилжүүлэх вэ? x2 үрчгэн x нэг x нэмэхнийг хуваадаг нь x. Энэ тоо тгээс ирс баг бүгд тэнцүү гэдэг бодлогоор шилжүүлч бол. Яг үл энэ тгээс ирсэх тоо учраас энэ бодлого төр нөлөөлөхгүй, тэмдэгт нөлөөлөхгүй. Тийм учраас ингээд битчихнэ. Тэгэхээр энийг хаалтан дотор байгаа тоо болгоныг тэгтээ тэнцүүлээ. x2-ыг тэгтээ тэнцүүлээд x2 гэдэг хариугаар нь x1-ыг тэгтээ тэнцүүлээд x1 гэдэг хариугаар x1-ыг тэгтээ тэнцэхээр x тэнцүү асахныг хуваартайгаа x-ийг бас тэгтээ тэнцүүлэхээр x тэнцүү тэг гэсэн юм дөрвөн шиг гарч ирлээ. За энэ дөрвөн шигдээ яах гэж гараад ирсэн бэ гэхээр тэгээд тэр дөрвөн шиг тоон шулуун зурнаа. Тоон шулуун дээр тэр дөрвөн шидэ байрлуулъя. Хамгийн их нь 2, 2 баримталтай байх ёстой. Дараа нь 1, дараа нь тэг, дараа нь хасхныг гэсэн юм дөрвөн шидэ. Тэгэхээр энэ тоон шулуун дээр энэ дөрвөн шидэг агуулсан нөгөө сумтай төрсөө зурья. Үүнээс хуварт x гэдэг шидэ байгаа тийм x зөөр 0 гэдэг энэ гадарс. Тэгэхээр тоо тэг тухахаар шийдгүү буюу боломжгүй учраас хуваартайгаа x тэнцүү тэг гэсэн шийднэ. Тэгтээ тэнцүү x нь тэгтээ тэнцүү болохгүй гэд хэдүүлээ. Энд өрсөлдөлийг хийчихнэ. За, нэг зурцсан. Үүнээс цааш хэрхэн бодлого бодох вэ гэдэг маш ойлгомжгүй нэг зүйл үүсэж байгаа. Тэр яаж бодох вэ гэхээр одоо x-ийн өмнөх коэффициент болгоныг харъя.
x-ийн өмнөх коэффициент энд байхгүй, нэмэх гээд нэмэх x байгаа. Дараачих нэмэх x, дараачих нэмэх x, дараачих нэмэх x тэ дөрвөн ширхэг нэмэх x байгаа гэд хэдүүлээ. Олчлоо. Яагаад байгаа гэхээр нэг x-ийн өмнө 1 гэдэг коэффициент байгаа, 1 гэдэг коэффициент байгаа. 1 гэдэг үчиг бүтээр нэмэх дөрөнд учраас нэмэхтэй. Тэгэхээр дөрвөн ширхэг нэмхийн үржүр ямар хөө мэдээж нэмэх гар. Ийм учраас хамгийн баруун талаас нь эхлээд энэ хүү олон интервала нэмэхээр тэмдэглээд нэмэх хасах нэмэх хасах нэмэх гэж бичжээ. За тэгвэл энэ юу гэсэн үг вэ гэхээр хоёроос баруун чигээ дандаа энэ хүү тэнцэтгэл биш нэмэх гарна гэсэн үг. Харин нэгээс хоёрын орд энэ хүү тэнцэтгэл биш хасах гарна. Нойрос нэг орд нэмэх нь хас нэгээс нойрын орд хасах нь хас нэгээс зүүн чигээ нэмэх байна гэсэн. За тэгвэл энэ бодлого чинь тгээс баг бөгөө тэнцүүг нь олороо гэсэн. Өөрөөр хэлбэл хасах тоог нь олороо гэж байна. Тэгвэл хасах тоо нь аль нь вэ? Хасах тоо нь хас нэгээс нойрын орд дээр нэгээс хоёрын орд дээр тий. Тэгвэл шууд x арайлахт нь хасах нэгээс 0 0 нь орохгүй хаалт нь гадагш явах ёстой. Нэгдэл 1 орно. Нэгээс 2. Ийм бичээ. Тэр бидний бодлогын хэсэг ариу ийм байл гэж. 2 гэвэл x арайлахт нь хас нэгээс 0 0 нь орохгүй нэгээс 2. Гэл олчлоо. Хэрвээ x нь тгээс их буюу нэмэх тэмдгийг олоорой гэсэн бол нэмхүүдийн хэдрэл ингээд олцсон байгаа шүү дээ. Тэр эдгээр дээр байгаа шийдвүүд нь шийд болно гэсэн. Энэ бодлогын үед хэсэг ариу энэ ууш таарч байна. За жишээ бодлого 2. X квадрат хасан 4x нэмэх 4 үрчих нь x нэмэх 3 хуваах нь x-с хасах x квадрат гэдэг тэнцэтгэл биш нь. А тгээс их бөгөө тэнцүү бол x-ийн шидэг болоорой гэсэн бодлого байлаа. Тэгвэл энэ үл тэнцэтгэл үшээр хэдүүлээ. Янзлаа. Янзлахаар хаалтан дотор x2-ийн квадрат гарна тий. Харин хуваарт хаалтаас x-ийг гаргалаа. 1-с эн куб эсвэл 1-с x квадрат болохоор тэр янзлал 1-с x өрч x төр нэмэх нь бол. За. Энэ бодлогыг бодход одоо ингээд хэдүүлээ. Үржтүн болгон задлчлаа. Үржтүн болгон задлахад ямар ч асуудал гарсангүй маш энгийнээр хэлбэрээр гаргаж ирлээ. Тэгвэл одоо яаж дараагийн үйлдэл нь юу гэхээр хамгийн их нь үйлдэл нь ингээд нэмэхник 1-с x дөрвөн болгон задлах те. Хоёр дахь үйлдэл нь хаалтан дотор байгаа тоо болгоныг тэгтэл тэнцүүлэх. Тэгэхээр x2-ыг тэгтэл тэнцүүлэхээр x тэнцүү 2. X нэмэх 3-ыг тэгтэл тэнцүүлэхээр x тэнцүү хасах 3. X-ийг тэгтэл тэнцүүлэхээр x тэнцүү тэг x нэмэхнийг тэгтэл тэнцүүлэхээр x тэнцүү хасах 1. 1-с x-ийг тэгтэл тэнцүүлэхээр x тэнцүү 1 гэсэн 5 янзын шийд гарч ирлээ. Тэгвэл энэ 5 янзын шийдийгэ тоон шулуун дээрэ байрлуулъя. Хамгийн зүүн талд хасах 3 гэдэг тоо байгаа. Дараа нь хасах 1, дараа нь тэг, дараа нь 1, дараа нь 2 гэдэг ийм 5 шийдээр байрлуулчихлаа. Тэгвэл байрлуулсан дараа хэдүүлээ нөгөө сумаа дүрслэн шттэ тий. Ингээд сумаа дүрслэчээ. За. Одоо яах вэ? X-ийн өмнөх коэффициент болгоныг харна. За, энэ x-с 2-ийн үед нэмэх байна. x-с 3-ийн үед нэмэх байна. x-ийн үед нэмэх. Энэ үед тасах. Тэр 1 2 3 4 5. 5 тоо байгаа тийм. За, үүн дээр нэг зүйл анхаарах юм байна. Энэ бол квадрат гэсэн үг. Квадрат нь юу гэхээр x-с 2-ийг үржих нь x-с 2 гэсэн тэмдэглэгээ чинь x-с 2-ийн квадрат гэсэн үг. Тэр 6 ширхэг үржүр байгаа. Хаалт байгаа гэдэг анхаарах хэрэгтэй. Тэгэхээр 6 ширхэг тэмдэг байна. x2-ийн хувьд 2 байгаа учраас 2 удаа нэмэх. Дараа нь x-ийн нэмэх 3-ийг нэмэх. Дараа нь x-ийг нэмэх. x-ийн нэмэхийн хувьд нэмэх гэж олсон. Харин 1-с x-ийн хувьд уртлаг коэффициент хасах байгаа учраас хасах. За тэгвэл энэ 6 ширхэг тэмдгийн үржүр нь хасах. Яг тэгвэл энэ 5-ийн үржүр чинь нэмэх гадна нэмхийн хасаа үржүүлэхээр хасах гарч байгаа. Ийм учраас
Энэхүү тоон шуулгын хамгийн баруун талын цэг нь хасаар эхэлнэ. За. Тэгээд дараачийн үед x-с 2 тэнцүүтийг үед x тэнцүү 2 гэсэн үгтэй. Тэр энэ удаа 2 удаа оролцсон байгаа гэсэн. 2 удаа боيو. Энд дээр хоёул 2 удаа хэдүүлээ. 2 удаа нэмэгт тэмдэг тавьсан. Өөрөөр хэлбэл энэ 2 удаа үржигдээд байгаа. Ийм учраас энийг доор нь 2 гэж тэмдэглэж. 2 учраас энэ хүү үржүр нь 2 байгаа учраас тэмдэг ойх гэдэг дүрм дагу энэ хүү тэмдэглэг нь дахин хасах гардаг аа. За тэгэхээр энэ бол 2 байна уу? 4 байна уу? 6 байна уу буюу хамаагүй тэгш зэрэг байх үед үргэлж тэмдэг нь ойх гэдэг дүрм үйлчлэлдэг. Тэмдэг байх дүрмээр баруун талд тасах юм бол зүүн талд тасах байна гэсэн л үг. За, үүнээс цаашаа ямар ч тэгш зэргүүд байхгүй, дандаа нэг нэг зэргүүд байгаа учраас одоо нэмэх хасах гэдэг тэмдгүүд маань суулжлаад байна. Нэмэх хасах гэж суулжлаа өчч. За, ингээл бодлого бараг бодлогын 80-90% дуусчлаа. За, тэгэл юу гэсэн үг вэ гэхээр хоёроос баруун талын үед дандаа хасах, нэгээс хоёр оронд хасах, нөлөөс нэг оронд нэмэх, хасах нэгээс нөлөөс хоёр оронд хасах шийд аав. Энэ хүү функц маань одоо энэ хүү илэрхийлэл маань хасах шийдтэй байна гэсэн үг. Хасах 3-аас хасах нэг оронд нэмэх, хасах 3-аас зүүн шигэ хасах байна гэсэн үг. За, үүндээ дахин нэг зүйл санах ёстой. Хүртүр хуваар. Хуваартайгаа тоо тэгтэй тэнцэх болохгүй. Тэгэхээр x тэгтэй тэнцэхгүй. Хасах 1-с x бүр нэгтэй тэнцэхгүй. Хасах 1 маань тэгтэй тэнцэхгүй. Энэ гурван шийд маань дандаа хуваараас гарч ирсэн шийдүүд. Тийм учраас тэнцэхгүй гэхээр ийм нэг тойрог зурдаг гэдэг та бүхэн хичээл дээр ярьсан. Тэрийг санаж байгаах. За, ингээд одоо бодлогын эцсийн үйлдэл буюу тгээс их бөгөө тэнцүү үед буюу нэмэх үед хэдүүлээ шийдэд сонгож авах гэсэн. Нэмэх үед гэхээр хоёр хон интервалд нэмэх тэмдэг байна. Эхний интервал нь хасах 3-аас x их бөгөө тэнцүү хасах 1-с баг. Нөгөө интервал нь 0-оос 9 их x 0-1-с 9 баг гэсэн үг. За, энэ хоёр интервалын нийтэл болж дарж. Тэгэхээр бодлогын хариугаа эцсийн хариугаа явж чиглээ. Хасах 3 дээр шийд нь орох учраас хаалт нь дотогчоо гарсан байна. Хасах 1 дээр x их байгаа учраас хаалт нь гадагшаа гарсан. Ягаад гэвэл хасах нэгтэй тэнцэхгүй л гэсэн үг. Хаалтны хувьд бол ийм байгаа. Нэгдлийн тэмдэг тавьлаа. 0 дээр x их хаалт нь гадагшаа гарсан. 1 дээр хаалт нь мөн гадагшаа гарсан. Тэрний бодлого ицсэн хариу хасах 3-аас хасах 1 0-оос 1 гэсэн. Ийхүү хариу байна нэ. Хаалтны хувьд бол ийм байгаа, тэмдгийн хувьд ийм байгаа. Тэрний бодлого ингээд болцсон. Бүрэн бодлол нь ийм байна. За, тэнцэтгэл биш сэдвийн жишээ бодол 3 байна. Энэхүү тэнцэтгэл биш өгсөн бол энэхүү тэнцэтгэл биш юм. Хамгийн баг бүхэл шийдийг олоорой гэсэн бодлого. За, тэгвэл хамгийн ихний хэлжинд тэнцэтгэл бишээ бодоод тэнцэтгэл бишийн шийд нь хідээс хідийн хооронд ямар интервал хариалагдах вэ гэдэг эцсийн хариу нь олцоод түүнээсээ хамгийн баг бүхэл шийдийг сонгож авч энэ бодлого дуусна. Тийм учраас эхнээс нь л бод. За, энэ хүү бодлого үржтгэн болон задлах шаардлагагүй, цаанаасаа тийм бэлэн үржтгэн болоод задлаад өгсөн бодол илэрхийлэл байна. Тэнцэтгэл бишээ. За, тэгвэл хаалт дотор байгаа тоогоо тэгтэй тэнцүүлдэг тийм. Тэгэхээр хоёр хаалттай тэгтэй тэнцүүлэхээр эхний хаалтнаас x тэнцүү 2 харин хоёр дахь хаалтнаас x тэнцүү 3 гэсэн хаалт гарч ирж байна. За, тэгээд 2-оос x гэдэг нь 2 удаа байгаа тийм. Ягаад гэвэл квадрат буюу тэгш зэрэгтэй байгаа учраас 2 удаа байгаа. Энэ харин 1 удаа байгаа илэрхийлж хэлээ. За, тэгвэл интервалын тоон шулуун зурна. Тэгээд интервал олно. Тэгэхээр хамгийн баг нь хасах 3, баруун талдаа 2 гэсэн. Ийм хоёр шийдтэй. Тэгээд x өмнөх коэффициент нь хасах дахиад квадрат учраас дахин хасах байгаа. Яагаад энийг 2 хасуудаа гэж бодоод байгаа вэ гэхээр 2-оос x-ийн квадрат чи өөрөө 2-оос x, 2-оос x гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэний өмнөх коэффициент хасах гэж гарч байгаа. Энийн өмнөх коэффициент хасах гэж гарч байгаа. Ийм учраас 2 удаа тасгаад тооцчоо. Харин 3 дахь алтан дээр нэмэх. Ийм учраас энэ 3-ийн үржүр нэмэх гарч. Хасаасаа нэмэх, нэмэх үржүүлэх нэмэх. За, тэгээд нэмэхээр тавина.
2-ын 2-2 удаа оролцсон учраас тэмдэг авах хуулаа энд дээр нэмэхтэй байвал энд дээр нэмэхтэй. Тэгэд энд асахтай. За тэгвэл асах 3 өдөр шийдчихэ. Орохгүй гэдэг бас тийм тодорхойлох нь ч тооцоо шаардлагатай. Яагад вэл хуваартайгаа тоо хүртүр хуваартайгаа тоо тэгтээ зэмч болохгүй те. Тийм учраас x зэрэг 3 тэгтээ тэнцэхгүйгээд x асах 3-той тэнцэхгүй гэдэг зүйл ингэж гарч ирж байгаа. Тийм учраас ийм тэмдэглэл юм. За тэгээд тгээс их бөгөөд тэнцүү үе гэсэн болохоор дандаа нэмэх утгуудыг аавна гэд энэ утгууд байх нэ. 2-2-той тэнцэж болно шүү дээ энэ шиг. За тэгвэл юу вэ гэхээр энэ бодлогын хариу юу вэ гэхээр x арайлагтай асах 3-аас нэмэх хязгааргүй гэсэн хариулт болж. Яг тэгвэл асах 3-аас 2-ын хооронд бүх шийдлүүд нэмэх юм. 2-оос нэмэх хязгааргүй бүх шийдлүүд нэмэх юм. 2 ч өөрөө шийд мөн учраас юу болж байгаа вэ гэхээр асах 3-аас x 2-ын хооронд нэгдэл 2-оос x нэмэх хязгааргүй. Ийм учраас энэ хоёрыг нэгдэхээр бас 3-оос x нэмэх хязгааргүй болж байна. Нэмэх хязгааргууд руу тэмүүлж байгаа учраас эрс бага гэсэн тэмдэг байх ёстой. За энэ бодлого хариу бол юм. Тэгээд хамгийн бага бүхэн шийдэх болдороо гэсэн. Тэгвэл хамгийн бага бүхэн шийдэхэр чинь энэ бодлого чинь хасах 2, хасах 1, 0, 1, 2 гэх мэт хязгааргүй дэшөө өгч бүх шийдүүд нь явна. Тэгээд ягаад хамгийн бага хамгийн бага бүхэн шийд нь асах 2 байхэр асах 3 дээр тийцэхгүй тэр асах 3-аас их дараа чи бүхэл тоо асах 2 байгаа. Ийм учраас энэ бодлогын хариу x тэнцүү асах 2 үед энэ хүү x тэнцүү асах 2 нь энэ хүү тэнцэтгэл биш юм хамгийн бага бүхэн шийд нь болж байна. Ингээд болоо. Тэнцэтгэл биш сэдвийн жишээ бодлого 4. За, энэ хүү тэнцэтгэл биш өгсөн бол А-гийн ямар утганд цор ганц шийдтэй байх вэ? Энэ хүү тэнцэтгэл биш цор ганц шийдтэй байх вэ гэсэн бодлого. Энэ маш сонирхолтой бодлого. Яг тэгвэл саний тэнцэтгэл биш үзчих хад хичээл дээр үзээгүй зүйл гарч ирж байгаа. Тэгэхээр та бүхэн анхаарлаа сайн хандуулаарай. За, энэ бодлогыг x квадрат нэмэх нь a-с 3 x хасна a квадрат тэнцүү тэг гэж үед бодож үз. Энэ болохоор илэрхийлэл бол чинь тийм бидний сайн мэдээ илэрхийлэл тэгшдгэл бол чинь. За тэгвэл нөгөө хитүүлээ. Юу вэ ч бол дискриминантын арга бичээ. x 1 2 гэж бичээд хасах b 3-аас хавална нэмж хасах нь b квадрат гэхээр a-с 3-ын квадрат хасах нь 4 а цайд тий 4 а-гийн оронд хасах 1 c-гийн оронд хасах квадрат хуваах нь 2-ыг үрч хаабай хасах 1. За тэгвэл жоохон ямслуул энэ хүү юу ямслуул энэ а квадрат хасах 6 нэмэх нь 9 энэ хасах 1-ийг хасах а квадрат үржүүлэхээр а квадрат бол нэмэх а квадрат л нь тэгэхээр 4 үржүүлэхээр хасах нь 4 а квадрат хуваах нь 2 хасах 2 бол. За тэгвэл хаал язгууд дотор юу өгөх вэ гэхээр хасах 6 нэмэх нь 9 хасах нь 3 квадрат. За ийм болж байна. Тэгвэл энэ хүү тэгшдэл ямар үед цор ганц шийдтэй гэдэглээ мэдээж дискриминант нь тэгтэй тэнцүү үед цоргоон шийдтэй. Ийм учраас дискриминант тэгтэй тэнцүү үед а-гийн утгаар л ийм л 6а нэмэх нь 9 сон 3а квадрат тэнцүү тэг байна гэж үзсэн. За бүгдийн тэнцүүлийг би баруун талд оруул 3а квадрат нэмэх нь 6а хасах нь 9 тэнцүү тэг болно. Бүгдийн 3 тухай а квадрат нэмэх нь 2а хасах нь 3 тэнцүү тэг. За тэгвэл а квадрат хасах а нэмэх нь 3а хасах 3 гэд 2агаа ингэ задлачаа. Тэгэхээр хасгаа дээр 3 нөхөр 2-аа гарч буцаад орж бол тэг энэ хоёрыг энэ хоёрын хооронд мөлөглөл а-г үрчин а-с 1 нөхөр 3 а-с 1. За тэгэхээр а-с 1 хаалтнаас гаргуул а дээр нөхөр 3 гэж үлдэнэ. За тэмцүүтэй.
А сан тэнцүүдийг, А дээр нэмэх нь 3 тэнцүүдийг. За. А тэнцүүнийг үед, А тэнцүү бас 3 үед синхрон хийхдээ тэнцүү гарч байна. Тэгвэл А-гийн оронд 1-ийг орлуулж үзье. Буцаад юм тэнцэтгэл биш рүү орлуулж үзье. Тэгэхээр хасаг x квадрат нэмэх нь а-гийн орон 1 гэж чинь хасаг 2 болж. 1-ээс 3-гоор хасаг 2 x хасаг нь 1. 1-ийн квадрат чинь 1 учраас. За тэгвэл бүгдэнд нь хасаг тэмдэг байгаа учраас хасгийн хаалтнаас гарахаа хаалт нутур x квадрат бүгд нь 2x нэмэх нь 1. Ийм бол. За тэгвэл энэ юу вэ? Энэ бол x төр нэмэх нэгийн квадрат тий. За хасах x төр нэмэх нэгийн квадрат тгээс их бөгөөд тэнцүү байна гэдгээс юу вэ? Хасах биш, хэрвээ зөвхөн хасах тэмдэг нь байхгүй юм байсан бол энэ бодлого чинь маш олон шидтэй. X-ийн дөрвөн утгын биелэх бодлого бол. Харин хасах болохоор энэ тэнцэтгэл биш, биелэхийн тулд x төр нэмэх нэг нь зөвхөн тэгтэй тэнцүү үед энэ бодлогын энэ хүү тэнцэтгэл биш юм шийд болно. Яг гэвэл x-ийн нэмэх нэг тэгтэй тэнцүү учраас хасах тэгийн квадрат өөрөө тэгтэй тэнцүү. Тэг чи өөрөө тэгээс их бүр тэнцүү үнэн учраас ийм болж байгаа. За тэгвэл энийгээ цаашлуулбал юу болох вэ гэхээр x тэнцүү хасах нэг. Тэгэхээр x тэнцүү хасах нэг үед а тэнцүү нэг үед энэ хүү тэнцэтгэл биш нь x тэнцүү хасах нэг гэдэг цор ганц шийдтэй байгаа учраас а тэнцүү нэг үед ямар ч юм бодлого юм бидний ойлгож байгаа а-гийн нэг утга мөн байна гэсэн. За, үүн дээр сайн та бүхэн сайн ойлгосон байх. Хасах. Хасах а квадрат та а биш. Хасах б квадрат. Тгээс их бөө тэнцүү байхын тулд б зөвхөн тэгтэй тэнцүү байна гэдэг зүйлийг яриад байгаа шүү дээ. Яагаад тооны квадрат үрэл тгээс их байна гэсэн чинь хасах хахаар дандаа сөрөг тоонууд болно. Тэгэхээр зөвхөн тэгтэй тэнцүүд л энэ бий билэн. Ийм учраас x төр нэмэх нэгээ тэгтэй тэнцүүгээд x нь хасах нэг гэдэг зүйл гараад ирсэн. Тэгэхээр та бүхэн ойлгосон байх. Харин нөгөө талаас а тэнцүү хасах 3 гэдэг зүйл байгаа тийм. Энэ бодлыг эндийчээ. А тэнцүү хасах 3 үед тэнцэтгэл биш рүүгээ шийдэ орлуулъя. Тэгвэл хасах x квадрат а-гаар хасах гэхээр хасах 6x хасах нь 9. Яг бол хасах 3 квадрат 9 хасах юм гэхээр хасах бол. За тэгвэл хасах тэмдэгт мөн адилхан бүгдэнд хасах тэмдэг бол хаалтнаас гарвал x квадрат 6x нэмэх нь 6x нэмэх нь 9 юм болно. Тэгэхээр энэ юу гэхээр x дээр нэмэх 3-ын квадрат бол. За, хасах x дээр нэмэх 3-ын квадрат нь тгээс их бөгөөд тэнцүүгээд цайны болохтойг адилхан зүйл гарч. Ийм учраас x дээр нэмэх 3 нь тэгтэй тэнцүү байхаас өөр боломжгүй. Ийм учраас x тэнцүү хасах 3. Цор гаш шидтэй. За, тэгвэл a тэнцүү хасах 3 үед x тэнцүү хасах 3 үед цор гаш шидтэй юм нэ. Тэгэхээр энэ хүү бодлогын нөхцөлийг хангаж байна. Ийм учраас бидний эцсийн хариу юу вэ гэхээр а тэнцүү 1 үед а тэнцүү хасах 3 үед буюу а хариулт нь хасах 3 1 байх нэ. Тэгэхээр энэ хүү бодлогыг ингэж бодох. За үүн дээр анхаарахад цор ган шийдтэй байна гэдэг тэнцэтгэл биш бодохдоо тэгшдүүл хэлбэр лөө ингэж бодоод дискрината тэгтэй тэнцүүлээд ингэж явцсан байна гэдэг та бүхэн ойлгосон байхаа. Тэг өөр өөр ижил төрлийн бодлогууд дээр энэ аргаар бодож болно. За баярлалаа. Тэнцэтгэл биш сэдвийн жишээ бодлого 5. За энэ бол нүү тэнцэтгэл биш бодоорой. X нь хитэн сэдвийн хооронд харьцагдахгүй гэдэг зүйлийг олдороо гэсэн бодлого байна гэсэн. За энэ бус бодлогоосаа бас өөр нэгэн онцлогтой өөрөөс бодлого. Тэгэхээр та бүхэн тайлбарлаж байна. Уул маш амархан бодлого. За хэдүүлээ үдсэн интервалын аргаараа бодход үзье. Тэгвэл энийг нэг хаалт гээд, энийг нэг хаалт гээд хэвчвэл энэ бол үрсгэн бол задлахгүй. Энэ x квадрат хасах нэг нь x хасах нэг үрчгэн x дээр нэмэх нэг гэж үрсгэн бол задлан тий. Тэгээд x квадрат нэмэх 2-ыг тэгтэй тэнцүүлээ. x хасах нэг тэгтэй тэнцүүлээ. x нэмэх нэгийг тэгтэй тэнцүүлээ гэдээ 3 зүйлээ тэгтэй тэнцүүлээд бодхоор x квадрат хасах 2-тэй тэнцүүгээд ийм шийдвүү гараад ирлээ.
Харин x тэнцүүнийг x тэнцүү асахныг гаргаж ирлээ. За, энэ яагаад шийдвэр гарч вэ гэдэг асуулт гарч ирж байна. Тэг яагаад гэвэл x квадрат нэмэх 2 чинь үргэлж тгээс их өгдөгтэй тийм. Тэгээд өөрөөр хэлбэл тгээс их өгдөгтэй гэдэг нэмэх гэдэг. Нэмэх тоо гэдэг тооцолч. Нэмэх тоо ямар тоогоор хуваавал тгээс баг тоо гарах вэ? Тгээс баг тоо ч өөрөө сөрөг тоо тийм. Тэгэхээр нэмэх тоо сөрөг тоогоор хуваавал үргэлж сөрөг тоо гарна. Ийм учраас энэ доор байгаа хуваарьт байгаа тоо үргэлж сөрөг тоо гэдэг бодох шаардлагатай болно гэсэн. Тэгэхээр бидний энэ хүү бодлого ямар бодлого шилжүүлэн шилжиж байна вэ гэхээр хуваартаага x квадрат тасахныг нь үргэлж тгээс бага байна гэдэг зүйлийг шилжчихлээ. Энийг ойлгосон тийм. Нэмэх тоог ямар тоон тоо авал тгээс бага тоо боيو сөрөгтэй гарах вэ? Тэгэхээр мэдээж нэмэх тоог сөрөг тоон тоо авал асуу тоон тоо авал асуу тоо гарна. Тэгэхээр хуваартаага энэ доор байгаа тоо чинь энэ шүү дээ. Тэгэхээр бид нэг ингэж тоочлаа. Тэгээ эн чинь x1 x1-ийг ийм болно. Тэгэд x1 x1-ийг тэгтэр зүйлхээр энэ хоёр шиг гарч ирнэ. Интервал дээр зурвал хасах 1-1 x өмнөх коэффициент нэмэх, x өмнөх коэффициент нэмэх, үржүрнэ нэмэх, хасах нэмэх. Тэгэхээр хасах 1-ээс 1-ийн оронд цөрөг тоо боيو тгээс баг тоо байна. Ийм учраас ийм хасах 1 нь шийдэнд орохгүй, 1 нь шийдэнд орохгүй. Яг тэгвэл хуваарьт байгаа тоо ч тэгтэр зүйлч болохгүй те. Тийм учраас x-ээр айлгах нь сүнэгээс 1 гэж бидний бодлогын цаарав ийм гарч байна. Тэгэ болоо. За үүн дээр юу анхаарна? Нэг хэд хэдэн зүйлүүд анхаарах хэрэгтэй болж байна. Яг гэвэл ийм шинэ үн зүйл интервалаар бодох нэг ийм тэгтэй тэнцвэрлэг шийдвэр гарч ирж байна. Тэр энийг шууд шинжилгээ хийх шаардлагатай гэсэн үг. Шинжилгээнд бид ямар шинжилгээ хийсэн бэ гэхээр x квадрат дээр нэмэх 2 нь үргэлж тгээс их байдаг тоо. Тэгэхээр тэмдэгт өөрчлөлт гарахгүй гэдэг нэмэх тоо ямар тоон тоо бол сөрөгтэй гарах уу гэдэг зүйл рүү шилжиж чаа. Тэгэл бид нар хуваарийгаа ингээд шинжилсэн. Энэ үс цааш энэ хуваарийн хариу нь бидний бодлогын хэсэг хариу болно. Бидний бодлогын хэсэг хариутай яг атлан гарнаа л гэдэг зүйлийг ярьж байгаа гэсэн. Тэгэхээр иймэрхүү бодлогыг ингэж оддог байх нэ. Тэнцэтгэл биш сэдвийн чи бодлого 6. Энэхүү тэнцэтгэл биш бодорой гэсэн байна. За тэгвэл энэхүү тэнцэтгэл биш бодлоо бид нар хамгийн ихэнд шууд хийдэг үйлдэл байгаа. Тэр нь үржтгэн болгон задлах. Тэгвэл энэхүү тэнцэтгэл бишийг үржтгэн болгон задлаа. Хэн задлах вэ гэхээр хэдүүл ихэнс нь задлаж бичээ. За тэгвэл хүртвэрт бүгд нь x квадрат байгаа учраас x квадратыг хаалтаас гаргавал энд x квадрат үлдэнэ. Хасна бас 3x кубээс x квадрат гарга цалгаад авчвал цаана бас 3x үлдэнэ. Эндээс нэмэх 2 үлдэнэ. Энийг ойлгож байгаа тийм. Энийгээ ийшээ оруулаад ингээд хаалт руу оруулаад үржүүлэх гишүүн болгон дээр үржүүлж аварна. Тэр буцаад энэ гарч байгаа. Тэр бид нар ямар ч өөрчлөлт гараагүй зүгээр хаалтнаас гаргаж бүлэглэх гэсэн үйлдэл хийж байна гэсэн. За энэ юм. Тэгээд x квадрат хасах x-ийгээ хасах 6x нэмэх нь 5x гэж биччээ. Тэгэхээр хасах 6x дээр нэмэх 5x нэмэхээр хасах x маань буцаа гараад ирж байгаас харин энэ хоёр маань хэвэндээ болчих жоо. Тэгэхээр ямар ч өөрчлөлт гараагүй зүгээр үржтгэн болон задлагтаа бид нар бэлдэж байна гэсэн үг. За тэгвэл x квадрат хасах 3x нэмэх нь 2 гэдэг нь яаж үржтгэн болон задлах вэ гэдэг энд харуулъя. Тэгвэл хасах 3x-ийгээ x квадрат хасах нь x, хасах нь 2x, хасах нэмэх нь 2 гэж задлаж байна. За тэгвэл хасах 3x-ийг хасах x, хасах 2x гэж задлаж чаад энэ хоёрыг бүлгэлээд энэ хоёрыг бүлгэвэл x-с хасахны хаалтнаас гарна, x-с хасах 2 хаалтнаас гарна. За энэ хоёр хаалтан дэх гишүүдэд гишүүн болгоноор үржүүлээд бодвол буцаад энэ гарч байгаа. Тэгэд энэ хэлбэрт оруулж бичнэ гэдэг нь үржтгэн болгон задлах гэсэн үйлдэл маань яваад байгаа тийм. Тэгвэл эн чинь юу гэдэг нь зүгээр хэр x квадрат хасах 3x нэмэх нь 2 маань x-ийг үржтгэн x-с 2 тойр тэнцүү байх нэ. Харин доор хаалтнаас энэ хоёрыг бүлгэлээд энэ хоёрыг бүлгэлчээ. Тэгвэл хаалтнаас x-ийг гаргаад x-с 6 үлдэнэ. Нэмэх нь 5-ыг гаргахаар цаана x-с 6 үлдэнэ. За тэгвэл хүртвэр дээр байгаа тоонууд маань эцсийн үйлдвэрээр болцсон.
Харин Word-д байгаа тоон энэ хоёр хоолыг x-с 6 та учраас хаалтнаас гаргуул. Цаана x үлд нь, цаана нэмэх 5 үлд. За бид нэр ингээд бичичихлээ. Үүнээс цааш энэ хүү тэнцэл биш мэн өрсдөн болон задлахгүй задрахгүй гэсэн. За тэгвэл энэ энтэй тэнцүү юм чинь энэ бодлогын хариу ийм болж. Энийг бодож иж бид нар бодлогынхаа хэцээ хариу болж байна гэсэн. За бүгдийн тэгтэй тэнцүүлсэн учраас одоо өрсдөн бодлого задлаж учраас бүгдийн тэгтэй тэнцүүл. X квадратын тэгтэй тэнцүүд X тэнцүү тэг 2 удаагаа тий. Ягд бол тэгш зэрэгтэй очих. За нэг x-с 1 нь тэгтэй тэнцүүд x тэнцүү 1. x-с 2 нь тэгтэй тэнцүүд x тэнцүү 2. x-с 6 нь тэгтэй тэнцүүд x тэнцүү 6. x-с 5 нь тэгтэй тэнцүүд x тэнцүү 5. За тэгвэл одоо интервал дээр тоон шулуун дээр хэдүүлээ шийдвүүдээ бичээ. Асуух тав энэ хавьд байлаа гэж бодоод 0 утгыг энэ хавьд байна. 1 утгыг энэ хавьд байна. 2 утгыг энэ хавьд байна. 6 утгыг энэ хавьд. Бид нэр дөрвөлжин шугамтай төвчтэй байсан бол төвчтэй бодлого бодож байсан бол энэ тоонууд яг ингээд хасах 5 үл 5 нүдний зайтай тэг 1 нүдний зайтай 1 гэд ингээд байрлуулж болно. Тэгэхээр бид нарт илүү хэлбэр байх болно. За одоо тэгээд нөгөө интервалын сума хаалта зурыг. За энд ийм хаалтаа энд ийм багхгүй. Тэгээд 0 гэдэгч 2 удаа орцсон байгаа тийм. Тэр нэг ойх гэдэг зүйлийг нь явж байна гэсэн. За. Одоо энэний өмнөх коэффициент нь нэмэх. Одоо коэффициентүүдэд бид нар яллах гэсэн. Нэмэх 2 удаа яг л квадрат. Энэний өмнөх коэффициент нэмэх. X-с 2 өмнөх коэффициент, X-ийн өмнөх коэффициент нэмэх. X6-г X-ийн өмнөх коэффициент нэмэх. X-д нэмэх 5-ийг X-ийн өмнөх коэффициент нэмэх. Тэгэхээр 6 ширхэг нэмхийн үржүр нь нэмэх гар. Тэр хамгийн баруун талаас нэмэхээр эхэлнэ. Хасаар эхэлнэ. Нэмэх, хасах. За 0 дээр 2 удаа орсон учраас тэмдэг ойх гэсэн дүрмээ өсөрөө тэмдэг маань хасах хасах гэж ойж байгаа. Хасахын дараа нэмэх. За ийм байна. Тэгээд бид нэр тгээс баг байх шийдвүүдийг олгсон учраас дандаа хасах шийдвүүд маань бидний шийд болно гэсэн үг. За үүн дээр нэг зүйл анхаарна. X-ээр нэмэх 5, X-с 6 2 маань хуваар дээр байгаа тоонууд учраас 6 болно хасах 5 дээр шийдүүд маань тэнцэхгүй ээ, орохгүй ээ гэж зүйлийг мартав. Тэгэхээр бид нараа алдаж болно. Энд дээр алддаг ихвчлэн. Тэгэхээр хуваарьт байгаа тоо үргэлж тэгтэй тэнцэхгүй гэдэг бодлого болгон дээр ярьж байгаа тийм. Эндчнээс энэ бодлого шийдвгүй. Тийм учраас x хас 6-та тэнцэж болохгүй. Энд дээр анхаарна. Харин x-т нэг 5 нь тэгтэй тэнцэхгүй боيو. x хас 5-та тэнцэхгүй. Тэгэхээр энэ хоёрыг ингэж зурч чагаа. За тэгвэл одоо хариугаа бичвэл x хариулт нь 5-та тэнцэх, хас 5-та тэнцэхгүй юм шиг хаалт гадагш байгаа. Хасах 5. За. Сая би тэгэж ярьсан. Одоо бас нэг дутуу юм ярьсан байна. Тэр юу гэхээр тэмдэг маань эрс баг гэсэн тэмдэг байна. Тэнцүү биш те эрс баг. Тэгэхээр энд байгаа бүх шийдүүд маань тэнцэхгүй гэсэн үг. Яагаад гэвэл энэ бүх шийд аль нэг нь л x тэгээ тэнцвэл одоо жишээ нь x тэнцүү 1 гэсэн утгыг авчвал юу болох вэ гэхээр бус тоонууд нь ямар байсан шалтгаагүй хамааралгүй x-с 1 тэгтэй тэнцүү болчихно. Тийм учраас тгийг ямар ч тоогоор өгжүүлж болсон тэг гард. Тэгэхээр энтэй тэнцэж байгаас тэр нь бодлогын минь хариутаа зөрчилж байгаа учраас бүх хариунууд маань боيو энэ бүх шийдүүд маань интервал дээр байгаа утгууд маань тэнцэхгүй ээ гэж үү. За тэгэхээр асуу таваас тэг тэг нь орохгүй тгээс 1 нэг орохгүй. Нэгдэл мөн адилхан. Одоо 2-оос 6-ын хооронд хасах хутгаа юм чинь 2 6. Гэт нөх бодлогоо ингэж утгах нэ. Тэнцэтгэл биш сэдвийн хамгийн сүүлийн жишээ, жишээ бодлого 7. За, энэ үү тэнцэтгэл биш болохоор бодоорой. X утга хэдвэ гэсэн бодлого. За тэгвэл бид нэр өмнөх нэг жишээ санасанд бод санджаа болгоо. Тэрэн дээр хөтөрт байгаа тоо A-г B-д хуваагаад тгээс ба гарч ирсэн бол A нь угаасаа үргэлж тгээс их тоо учраас энэ бодлого маань B-н тгээс ба гэдэг бодлого руу шилжиж байна гэсэн бодлогыг нэг хийсэн.
Тэгэхээр энэ бодлого яг адилхан төрлийн бодлого. Ягаад гэвэл одоо хүртүрт байгаа тоог шинжилвэл 3x4 нэмэх нь x квадрат нэмэх нь 1 гэдэг тоо. Үргэлж тгээс их тоо гэдэг бид нэр мэднэ. Ягаад гэвэл энэ тооны квадрат тгээс их бөгөөд тэнцүү, x квадрат тгээс их бөгөөд тэнцүү, 1 ч үргэлж тгээс их тоо. Энэ гурван тооны нийлбэр ч мэдээж ийм гарна. Тэ? За. Энэ бодлого ийм байна. Тийм учраас яг өмнөх бодлоготой адилхан 3x дээр нэмэх 4 3x-ийн 4 зэрэг нэмэх нь x квадрат нэмэх нь 1 нь үргэлж тгээс их. Ийм учраас x квадрат хасан 5x нэмэх нь 6 үргэлж тгээс бага байх ёстой гэсэн бодлого руу шилжиж байна. Ягаад гэвэл нэмхийг асуух тоонд туваахаар асуутаа гарна тий. Асуутаа ч үргэлж тгээс бага байдаг тоо гэж ойлгож болно. Тэгэхээр ийм байгаа. Хуваартайгаа тоо нь хасах буюу ийм байх ёстой гэсэн бодлого шилжиж байна. За тэгвэл хуваартайгаа энэ тоогоо бодохоор үрсгэн болгон задлаа. 5-ыга хасан 2x хасан 3x гээд бичвэл энэ хоёрыг бүлгэлээ, энэ хоёрыг бүлгэл. Эхнээс x-ийг халтаас гаргахаар x - 2 дараачихаас хасан 3-ыг халтаас гаруул x - 2 халтаас гарна. Яг л 6 ч хасан 3 хасан 2-ыг үржүүл гэж задарч байгаа. Тэгээд хоёуланд нь x - 2 x - 2 аа учраас халтаас x - 2-ыг гаруул цаана x үлдэн хасан 3 үлд. За энэ хүү тэгштгэлээ үрсгэн болгон задлчлаа. Энэ тгээс баг. Тэгэхээр маш энгийн интервал болчихоос ямар ч тийм олон хэцүү зүйл байхгүй. X 2-ыг тэгтээ тэнцүүлэхээр X тэнцүү 2 гарна. X 3-ыг тэгтээ тэнцүүлэхээр X тэнцүү 3 гарна. Тэр интервалын зүүн талд нь 2, баруун талд нь 3. Тэгээ энэ X өмнөх хувьд нэмэх, нэмэх. Нэмхийг үржихэн нэмэх. Нэмэх байх тийм. Тэр энэ хүү интервал нь нэмэхэр эхлэн хасах, нэмэх. За үүндэр энэ тэнцэтгэл бишийн шийднугаас ирс байгаа учраас энэ хоёр шийд мөн оролцохгүй. Мөн дээр нь энэ маань хуваартайгаа тоо учраас хуваарт байгаа функц учраас тэгтээ тэнцэхгүй буюу тэгээс тэгтээ тэнцэхгүй гэдгээс x тэнцүү 2 3 гэсэн үед энэ хоёр маань интервалтаа оролцохгүй шийд болохгүй гэсэн зүйлийг тэмдэглэж байгаа. Тэгээ хасах утга буюу тгээс бага утга авах учраас ийм байна. Тэрний бодлого хэцээ хариу 2-оос 3. Хаалтан дээр та бүхэн мэдж байгаа тийм. Тэнцэхгүй байл гадагшаа, тэнцүүл дотогшоо гарсан хаалттай. Тийм учраас энэ бодлого хэцээ хариу юм болж байна. За тэгэхээр ийм төрлийн бодлогууд байгаа. Энэ бодлого маань одоо хуваартайгаа тоо маань угаасаа үржлэгэн болгон задрахад хэцүү, задрахгүй функц юм. Тийм учраас шинжилгээ хийгээд нэмэх тоо, хасах тоо гэдгээр нь илэрхийлээд бодлогоо илүү хэлбэр байдлаар ингэж бодож болох нэ. За тэгэхээр өнөөдрийн хичээл ингэ дуслаа. Анхаарал хандуулсан явдалд баярлалаа.